Good morning. Бүгдээрээ сайхан амарсан уу? За, олон өдөр цас ороод гэрээсээ гараагүй. Манайх юу болсон байх нь вэ? Хөрөгч ингээ хов хоосон манайхаа. Хэдхэн ширхэг нэг авокадо, ногоо, уудаг өглөөний бэлтгэл маань л үлдсэн байна да. Өнөөдөр өглөө идэх өндөг бол байна. За, ингээд боог ямар ч ажилдаа өнөөдөр бол явна. Ажлаа тараад дэлгүүр оръё. Өнөө өглөөний чайнд bacon egg хийх чинь. За, хайруулсан тавгаа ерөөсөө тогтоогүй, bacon ээс маань өөрөөс маш их цас гардаг учраас миний нөгөө цагаан гол хайруулсан тавг маань араад доош ийм бахар болсон. Өндгөө хутгсан bacon дээрээ хийгээд энэ олон цастай өдрүүдэд ажилгүй сайхан гэртээ амттай хоол хийж идээд, кино үзээд, vlog оо оруулаад байж шүү дээ богийн. Ямар гоё үнэртэж байна bacon. Өнөө өглөөний хөвгүүдийн цайнд bacon, egg, croissant, хоёр зүсэм алим, хоёр ширхэг хар чавга. За, ээжийн хөвгүүд хоолондоо. Аваа, аваа, сайхан амарсан уу? За, ээжгүй хоол идэрэй, наашир миний зэлцэх. Эд нь хоолондоо, эв нь хоолондоо. Өглөөний цагаа угаарай. За, ээжийн хоёр хүү. Өглөөний цагаа уучихсан уу? Миний хөсөөгөөрөө унаа шүү. Эд нь болохоор бүх өндгөө идээд нэг шиг алим идсэн байна. Эв нь яасан бэ? Аа, миний өө чинь. Тий, миний өө чи одоо идэл байж байгаа юм байна. Дуушаагүй юм байна. Би дээхэн гуталны шүүгээнд зай хэмнэгч 50 авсан, та нар минь санаж байна уу? Одоо яг байгаа нь бол яг энэ. Доор нь нэг гутлаа тавьчин. Хос гутлынхаа нөгөөх нь өрөөсөнгийн дээдэлтэй тавина. Зай хэмнэдэг. Та нар энийг хардаа, одоо энэ дээр нь хэд чинь 3 хос, доор нь 3 хос, 6 хос гутал. Ой, миний зэлзэг. Ийм за баг зай хэмнэж байгаа. Тэгэхээр нөгөө талд нь элбэг дахиад 6 хос гутал тавих боломжтой. Миний энэ авсан Burlington-оос би жоохон чанар муутайг авсан байлээ. Та нар минь авахаар бол жоохон чанар сайтайг авал илүү удаа идэлгээтэй юм байна шүү. Хин нэгэнд хэрэгтэй мэдээлэл байж магадгүйгээд орууллаа. 2 сарын 12 өчигдөр шөнөжингөө цас ороод амар алтаргаатай. Шөнөжингөө цас ороод нилээн бүр цасгүй болцсон байна. Тэгтээ айгүй амар дагтарчиж нараа. Өө, яна, би одоо Кэттэй гараад ирсэн, зүгээр байгаа. За, яг ингээ машиндаа суучих юм чинь тий. Нийл ус байна. Oh my God. Oh my God. Усны гутлаа авдаг байж юу? Oh my God. Энэ чи бүр битүү ус шүү дээ. Oh my God. Ороод усны гутлаа өмсөд Кэтэ барьчлаа. Энд чи бүр явахын аргагүй. Бүр амар байна. За, нэг ажилдаа явъя да. Гарч ирээд нэг сүрхий ажилдаа явах гэсэн чи болдгүй. Бүр ингээ битүү ус нараа, манайх энэ ингээ битүү ус. Тэгээд ерөөсөө урагшаач явахгүй, хойшооч явахгүй. За, ширээ дахиад үзээд тах. За, зөвхөдөлчлөө. Oh my God. Ямар амар шарвж марваад дугуй хиймээ иргээд байна. Би одоо, oh my God. Би одоо яаж машин ярьж явах юм бэ? Яг хааны. За, юу чи энэ хар энэ машинууд явсан замын дагаад явж үзэх юм уу? Энэ нөгөө ингээд бороо ороод цасан дээр бүр ингээд нойтон, бүр нов нойтон цас. А? Ажилдаа явах юм уу, яах юм? Харин би эзэнтэй юу чи яриад хаана? Ямар ч байсан гэрээсээ гараад ирлээ. Тэгээ төв зам руу орохоор зам гайгүй байна. Ерөнхийдөө харалцсан байна. Яг хаосын area, машин явдаг area л өстой амар байгаа юм байна. Йоо, тэгтээ болгоомжтой явахгүй бол. За, bye манайхаа. Богийн ямар ч байсан яваад ажилдаа хүрээд ирлээ. Ерөнхийдөө төв зам бол гайгүй байна. Тэгтээ замаасаа гараад ер нь айгүй осолтой байна. Цас ордгоо газрын хүмүүс чинь цас үзэн чи эхлээл баярлсан. Одоо ч уйдаад бүр айж шүү. За, удахгүй уулзъя манайхаа, богийн ажилдаа орлоо. Богийн ажиллаж завсарлагаанаараа. Олон хоног цагаан сар гээд бууз идээ, дараа нь цас орж ингээд гэртээ баахан хоол идсэн. Тэгээ өнөөдөр сайхан мацгаа араад халуун усаа уугаа сууж. 15 минутын завсарлага авдаг ажиллаж явах хугацаанд. Ажлаа тавьчлаа. Та нарын замыг хараа. Ийм амар юм байж болохгүй. Бүр шал пал шал пал гэж явна. Бүр усны гутаа өмсөж гарсан боллоо шүү би. Хүүх. Кэдтэйгээ явсан бол бодоо олох байсан шүү дээ. Энэ харалтай бүр арайчтэй. Йоо. Би та Америкт ирчээд бүр ийм амар цагаагаар ирсэн. Сиэтлд үзчихээсэнгүй. Заг дэлгүүр ороод их хүүхдүүдэд жимс, ногоо, йогурт дууссан байгаа. Яа, энэ зам өстө үнэхээр амар байна. Маргааш өглөө нэлийн хатаргаа гулгаатай ээж магадгүй юм байна. Нөө цас ордгоо газрын хүмүүсээс нэг носоо хазардаа наажих шиг байна. Халтар гэж биш. За, юу ч гэсэн өглөө гэрээсээ гарахад манай хөрч бүр бараг л хоосон болцсон байсан. Хүүхдүүд ямар ч гэсэн жимс, ногоо, өндөг аавна. Өөр чинь юу ах вүлээ? Одоо маргааш нөгөөдөр Valentine's Day. За, бүгд ямарсан дэлгүүр оръё. Нөгөөдөр Валентины баяр болчих болохоор дэлгүүрт баахан Валентины баяр зориулаад тоглоом чихэр ороод ирчих. Валентины баяр зориулаад цэцэг өстой янз бүрээр гой гой цэцгүүд орж иржээ. Oh my God, энэ ямар гоё цавлгаатай, энэ араа манайхан ингээд галгар уутанд хийцэн, доороо жижигхэн баартай, ямар хөөрхөн сарнай цэцэг байна. Тэгээд энэ хэд гэж юм. Тэгээ баахан зүрхэн хэлбэртэй цэцэг хичээн ороод ирчих. Янзтай гой гой цэцгүүд байна. Нэг хараа манайхан. Тэгээ Валентины баяр зориулаад юу л баймаар нь юу вэ? Аа, энэ хараа, strawberry гараад ирсэн юм шүү дээ. Нөгөө гадна талаараа шоколадаар бүрдсэн. Энэ хараа, та нарт харуулъя. Би нэг хэсэг хийх сонирхолтой байсан. Одоо хийхэ болсон. Энэ алим байна. Дотор талд нь алим, гадна талд нь ингээ шоколадаар бүрдсэн. Тэгсэн чи харин ногоо жимс байхгүй юм шүү. Oh my God. Ногоо жимс маань харин байна уу? Энэ бүр нүж байхгүй болсон юм шүү, хараа. Ногоо жимс байна уу? Вау. Энэ талгаа ямар ч ногоо жимсний сонголт цөөхөн байна. Orange, mandarin, lemon, сонгон, ногооны сонголт айгүй цөөхөн байна. Энэ талын игнэнд бүр ямар ч ногоо алга. Хараа манайхаа, нөгөө 90-ад оны ихээр лангуу хоосон байсан гэсэн шиг л одоо 21-р зуунд Америкт лангуу хоосорсон байна шүү дээ. За, одоо яанам бэ? Жимс юу н органик жимс эдэр авъя гэсэн, юу ч байхгүй. Мах эдэр юу ч байхгүй шүү дээ. Oh my God. Бүгдийг нь авсан шүү дээ хүмүүс. Юу ч байхгүй, хараа, нөхрийн махны сонголт. За, ийшээ breakfast sausage-ний тасаг бас хов хоосон болжээ. Oh my God. Хов хоосон биш. Цөөхөн идэх юм бэ. Яна өндөг мөндөг байгаагаа манайхаа өндөгний тасагт хов хоосон болчих. Цөөхөн идэх өндөг үлдсэн. Сүүний тасаг эдгээр бүр сүүмөө байхгүй болсон биш. Oh my God. Whoa. Яра, манай юу ч. Wow. Surprise. Ийм амар юм боддсон байж, нөгөө цас орно гэд хүмүүс зөндөө нэг аваад гэртээ хадгалсан. Харин яшгүй дээ, ёо, йогурт зөндөө биш. За, хүүхдүүд ямар ч нэг йогурт авъя. Ёо, яа, бүр одоо йогуртгүй очихгүй тэгээд бодож ирсэн. За, зурцгууд та. Нөө хөлдөө бэлэн хоол эднэр юу ч байхгүй болчих манайхаа. Нараа ингээд бүр хов хоосон. Ташраараа байхгүй шүү дээ. Цөөхөн идэх юм байна. Гэртээ ороод ирсэн чи агаа бүр гэрээ дэлбэлцэн. Бэж ах юм. Хүүх, хараач. Хүй, нэг дэлбэлсэн юм дотор нэг хүн байх чинь. Эвен. Хүүши, миний үг агаа ингэ унтуулсан юм уу? Юу амар ээж үү? Яа яа яа, энэ унтж байгаа нэрэ. Йоо, пампаха. Урдаас нараа танд. Хазарч болж байна манай Эвен. Хазар нь л том болоод байна. Ингэж унтуулаад тахтай миний үгстэй арай ч ихтэй ээжийн сайхан залуу. Эд нээжих гайгүй юу? Хм? Миний хүү amoxicillin ууж байгаа эд нь өнөөдөр бар хэд хоног нөлөө? 4 5 хоног баха. Миний хүү уугаад бараг 2 хоног л ерөнхийдөө гайгүй сайжирсан. Гэхдээ 10 хоног уулгаж дуусгана. За, хүүгээс орон дээр тавиад тухлаад ах юм. За, эхлэв. Мамо гэж. За, мам нь ширхэг. Чанга. Ой, мама, ада, мама, я, а, да, Морь унж, мама, я, машин барьж. Өөши. Ийм тэгвэл ярих. Эрмөнийг хараа та нар. Юм туршиж үзэж байгааг нь хараа тэр. Өрхөл нүцгэн. Ага, oh my God. Тэр. Oh my God. Өхөл нүцгэн хараа подолктой. Шорттой. Болооч ирмүү. Ор. Орооч, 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 орооч. Орооч ирмүү. Орооч. Юу ба цас цас. Нара хөл нүцгэн хааны нэрмэг хараа. Аа. Чагаар харам хоёул баярлж байгаа. Болоо юм чи яа. Тэ? Нагаа нэрээ тэ. Яана. На ба хурд подолка тайл ирмүү.